Сайн байцгаана уу? Та бүхэндээ Дорнот аймгийн 5 дугаар ангийн мэрэгжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагаагаар зохион байгуулсан математикийн хичээлийн арга зүй туршлагыг танилцуулж байна. 5 дугаар ангийн улсын шалгалт гүйцэтгэлийн үнэлгээ, хөндлөнгийн үнэлгээний үнэлгээнд анализ хийхэд асуудал шийдвэрлэх бодлого бодох чадвар бол сул байгаа нь харагдсан. Тийм учраас бид нар 5 дугаар ангийн мэрэгжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагаагаараа багш бүр өөрийн математикийн хичээлд хэрэгэлдэг арга зүй туршлагаа бол хуваалцаж түгээн дэлгэрүүлэх үйл ажиллагааг бол зохион байгуулсан. Мэргэжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагаагаараа багш бүр өөр ингэсэн арга зүйгээ бол танилцуулсан байгаа. За энэхүү арга зүйнуудыг бол та бүхэндээ танилцуулъя. За хаан улс сургуулийн 5 дугаар ангийн багш нар сурагчдын уншаад ойлгох чадвар, асуудал шийдвэрлэх чадварыг нэмэгдүүлэх зорилгоор асуултаар хөтлөн бодох арга зүйг сонгон бодлын жиргээ, бодлогын цагийг бол хичээлүүлсэн байгаа. За энэ асуултаар хөтлөх арга зүйн алхам нь бол гарааны үнэлгээг бол эхлээд багш бүр хийсэн. За дараа нь тухайн 7 хоногийн агуулгад тохирсон бодлогыг бол багш бүр 3-аас 4 бодлогыг асуултаар хөтлөн өөрөө эхэлж бодно. За дараа нь сурагчид 2-оос 4 бодлогыг бол тогтмол бодуулж хэвссэн байгаа. За бодлого бодохдоо алхам бүрийг асуултаар хөтлөж гол нь бодох гэдэг нь хамгийн чухал зүйл байгаа. За тэгээд энд анализ дүгнэлт хийсний дагуу сурагчдад бол ойлгож унших чадвар, асуулт зохиох чадвар, асуудлаа шийдвэрлэх чадвар, за эмх зэгцтэй гүйцэтгэх, бодлогоо тайлбарлах чадвар гэсэн үр дүнгууд бол гарсан. За багшд бол бие биенээсээ сурталцах хамтын ажиллагаа нэмэгдсэн. За хүндэтгэл бодлогыг багш бүр өөртөө бодох юм арга зүйгээ бол хөгжүүлсэн. За бодлого бодох асуултаа алхмаа бол асуултаар чиглүүлж сурсан. За эмх зэгцтэй гүйцэтгсэн, бодлогоо тайлбарлах сурагчдад таниулах юм тайлбарлах чадвар нь бол хөгжсөн. 5 дугаар сургуулийн багш нар ойлгоход суурилсан арга зүйг бол туршиж хэрэгжүүлсэн байгаа. За энэ нь бол хамгийн үр дүнтэй 5 арга нь бол сурагчид зургийг зурна, өгөгдлийг тэмдэглэнэ, алхамчилж бодно, за нэгжээ шалгана, хариугаа баталгаажуулна. За ингэснээрээ ойлгох, төлөвлөх, бодох, шалгах юм алхмын дагуу явдаг. За арга зүйн зөвлөмжийг бол юу өгөгдсөн бэ? Юуг олох вэ? Ямар аргаар бодох вэ гэсэн юм асуултаар бол чиглэж үйл ажиллагааг бол зохион байгуулдаг. За энэ арга зүйгээр хөгжснөөрөө бол технологи ашиглан бодит хэрэглэгдэхүүнүүдийг бол ашиглаж үр дүнд бол хүрсэн байна. За 8 дугаар сургуулийн багш нарын нэг бодлого, нэг амжилт 5 минутын бодлогын цагийг бол өдөр бүр богино хугацаанд бодлого бодох чадварыг ахиулах зорилготойгоо бол зохион байгуулсан. За багш бүр өөр ингэсэн аргыг бол ашигласан. Жишээ нь Хосбаяр багш өгүүлбэртэй бодлогыг бодуулахдаа бодлогыг өгөгдөлт хэрчмийн аргыг бол ашигласан. За Болортын огш бол сурагчдын сурах идэвхийг сайжруулах зорилгоор сэтэлжүүлэх үйл ажиллагаанд бол анхаарч ажилласан. За Бүжитмаа огш бол дэвтрийн үйл ажиллагаа эмх зэгцэнд бол илүү түлхүү анхаарсан. За Мөнх цэцэг багш Наранзул багш хоёрын хувьд бол самбар төлөвлөлт, цахим хичээлийг бол хослуулж бол ажиллуулснараа үр дүнд бол хүрсэн байна. За энд бол сурагчдын эмх зэгцтэй хөтлөлт, за багшийн самбарын хөтлөлт, за эндээс багш бүрийн даалгаврын сангийн бүрдэлтүүд харагдаж байна. За 11-р сургуулийн багш нарын хувьд бие багийн гишүүн гэсэн энэ арга зүйг бол хэрэгжүүлсэн байгаа. За арга зүйг туршин хэрэгжүүлэх үндслэлээ бол гаргасан. За хэрхэн зохион байгуулах вэ гэхээр 4-5 гишүүнтэй багт хувааж бол зохион байгуулж үтсэн нэгжийнхээ хүрээнд бодлогоо сонгон багаар ажиллуулж бол сургасан. За энэ явцад бол эмх зэгцтэй бичиж тэмдэглэх чадвар нь бол сайжирсан. За зохион байгуулах, үр дүн тооцох чадвар бол нэмэгдэж, багаар ажиллах чадвар бол хязгаарсан байна. 12 дугаар сургуулийн хувьд бол бид тоо бодох дуртай гэдэг энэ арга зүйг бол сурагчдын ойлгохгүй байгаа агуулгыг алхамчлан ойлгуулах, сурагчдын өгүүлбэртэй бодлого бодох чадварыг нэмэгдүүлэхэд бол оршсон. За эндээс бол агуулга бол өгүүлбэртэй бодлого, ойлгоогүй агуулга, за хүндэвтэр бодлогоодыг сонгож аргачлалын дагуу бодлогоо бэлдэж
бодлогынхаа утгыг нь ойлгох алхамтайгаар зураглал хийж үр дүнг бол тооцсон байгаа. Ингээд өгүүлбэртэй бодох хөгжүүлэх юм арга зүйгээ ойлгох, задлах, төлөвлөх, бодох, шалгах гэсэн алхмын дагуу бол үйл ажиллагаагаа зохион байгуулж үр дүнд хүрсэн. Баян улс сумын 5 дугаар ангийн багш нар сурагчдын задлан шинжлэх, асуудал шийдвэрлэх чадварыг нэмэгдүүлэх зорилготойгоор ойлгохгүй байгаа агуулгыг нь чадварыг нэмэгдүүлэхийн тулд хичээлээс гадуурх үйл ажиллагаагаар бол зохион байгуулсан. За энд бол математикийн булан ажиллуулж бодлогоудаа бол тайлбарлаж өгснөөрөө бас илүү үр дүнтэй. За бас даалгаврын сангуудыг бол баяжуулж өгсөн юм үр дүнтэй ажлуудыг зохион байгуулсан. Тоймлох уулын ба мөрдөгчийн арга 5 дугаар сургуулийн 5 дугаар ангийн багш нарын хэрэгжүүлсэн арга зүй байна. За энэ бол тоог тоймлохт хүүхдүүд их алддаг учраас энэ сонирхолтой аргаар бол багш бүр туршиж үзсэн. За ингэснээрээ тоймлох үйлчлэг зөвхөн чийжлүүлэх биш, зураглах, жишээ нь уулын аргаар зураглах, за болон мөрдөгчийн аргаараа хослуулан сурагчдын хийсвэр сэтгэлгээнд хамгийн сайн нийцдэг юм а гэж багш нар бол дүгнсэн. За мөн энэхүү хоёр аргыг бол хослуулсан хэрэглэснээр сурагчдын алдаа бол маш сайн тоймлох тохиолдол бол 80% бол буурч амжилттай эзэмшсэн байна. За мөн орон андуурахгүй байхыг бол мөрдөх орон дээр зураас зурулж сургаснараа тэд 100-аар тоймлох, 1000-аар тоймлох гэсэн механик алдаа гаргахаа бол болсон байна. Тэгэхээр энэ уулын арга хичээлийг бол тогтмол тоглоомит болгож сурагчдад бол сурагчдын идэвхийг бол нэмэгдүүлж сонирхолтой аргаар бол зааж сургаж хэвшүүлсэн. За мөн явцын үнэлгээний 6 малгай аргыг бол тогтмол хичээлдээ хэрэгжүүлж сурсан. За шинэ хөгжил сургуулийн багш нар маань хоцрогдлоос сэргийлэх алхам стратегийг бол математикийн хичээлийн хоцрогдлыг хөвчлэн өмнөх шатныг үржүүлэх хуваах үйлдэлд дутуу байснаас үүсдэг гэж үзэн өдрийн 5 минут хичээл бүрийн эхний 5 минутанд чэйжтэй бол хурдан бодох дасгал хийлгэж хэвссэн байна. Энэ нь бол тархийг халаад суур үйлдэлийг бол мартахаас сэргийлдэг давуу талтай. Ингэснээр бол хүүхдүүдэд 100% оролцох боломжийг нь бол нээж богино хугацаанд сурагчдыг идэвхжүүлж дадал зуршигтай болгосон байна. За миний алдаа миний туршлага гэсэн сурагчдын алдаа гаргахад нь зэмлэх биш, харин хамгийн түгээмэл гарч буй алдааг самбар дээр нэр дуртахгүйгээр бичиж яагаад ингэж алдсан бэ гэдгийг нь бол хамтдаа хэлэлцдэг. Ингэснээрээ бол сурагчид алдаагаа засаж мэдлэгээ ахиулах боломжийг бол бүрдсэн байна. За мөн үе тэнгийн сургалтыг бол зохион байгуулж энэ нь бол хүүхдэд тайлбарлах илүү ойлгомжтой хэллэг ашигладаг байна. За ингээ онцлог тал, давуу тал, сул талаа бол гаргаж бодлогын цагийг бол хичээлүүлсэн байна. За ингэснээрээ бол сурагчид төвтэй, идэвхтэй оролцох тулгуурласан, алдаанаасаа суралцах аргад суурилсан, бие даан болон хамтран суралцах чадварыг бол хөгжүүлж чадсан байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.